Засгийн газрын 223 дахь тогтоолын дагуу замийн хөдлөлт бүсийг байнга ажилганд шилжүүллээ. 2004 он замийн хөдөлд эдийн засгийн хөдлөлт бүс байгуулах шийдвэр гарснаас хойш 17 жилийн дараа ийм хөдлөлт ажилгатаа болж байна. Хөдлөлт бүсийн нэлтэд Монгол улсын шадар сайд амарсайхан, бүгд найрмлах хэд дард улсаас Монгол улс цугаа онд бөгөөд бүрэн эрхт элчин сайд Цаввинруу тус бүсийн захирагч Инхцул болон холбогдох албаны хэн оролцсон юм? Ковидын цаг үед бол энэ хэлэл хэнэлтийн байгууллагуудын үйл ажиллагаатай холбоотой бараа бүтээгдэхүүн экспорт, ачаа хөдөлгөлтийг нэмэгдүүлэх асуудал дээр бас хүндрэлтэй асуудал гарч байгаа. Хэрвээ бид бас энэ чөлөөт бүсүүд өнөө жилийн өмнө ашиглалтанд орлоо үйл ажиллагаа нь жигдрүүлсэн байсан бол өнөөдөр хэлгаалттай холбоотой бараа бүтээгдэхүүний одоо мөнгөөрл төгжрөл, үнийн өөрчлөлт гэдэг асуудал яригдахгүй байх бас. Тэгэхээр одоо анх шийдвэр гарснаас нууш 17 жилийн дараа энэ чөлөөт бүссийн замын үдэнчлүүлөлтсийн үйл ажиллагаа албый өсөөр банкны үйл ажиллагаатай болж хөрөнгө оруулагчид, бизнес эрхлэгчид, аж ахуй нэгжлэгчид гадаа дотоодын одоо хөрөнгө оруулалтын хамтын ажиллагааг дэмжих зөвхөн одоо замын ууд гэдэлтгүй энэ манай улсын асууль шааз Европыг холбовсан өеийн засаг замун одоо гадаад худалдаа, ачаа тээвэр ложистикийн томоохон юм зангилаа болох боломжтой байгаа. Тэр их хэвэл өнөөдөр ингээд тавигдчих жана гэж үзэж байгаа. Замын ууд бол Монгол улсын урд тахалг. Сайхны шатрын сайт онцлогтой. Замиуд бол Монгол улсын хогдлын өриндөө хаалт мөн юм аа. Энд чинь яг 100 онс үеийн бай. Замиуд бол хятад монгол бийн хамтгийн ажилгааны босба замин стратег боллон талын хогдлын стратегийн холболтын цангалацг дээр ошилдгара өөр ин онцлогтой юм аа. А юурын Чолотвос ванген Адиланд Арснор Мангулын нийгмийн насагыг хөгжүүлэх агуй их улсад Түний дотор гадаттай эдин заскын хэдэлт ца хамт хөдөлмөрийг улам одоо хөгжүүлэхэд чөхол хүн нэр оруул чадна гэдэгт миний би итгэж байна. Хятад улстай Мангулстай хэдэлсэн Аж ахтай харилцсан хүр тимжтэй энэ зарчмаар эдгээр засгийн хамтын ажиллагаага улам бэхжүүлэх юм төлөв байна. Замын <coughs> хөдөлөлт бүсийн үйл ажиллагааг байнгын болгосноор бүсийн гүний гартаар зорчигч ача тээврийн хэрэгсэл нэгтэрч эхэлнэ. Цаашид өндөрлөл, тээвэр ложистик, аялал жуулчлал бизнесийн чиглэлүүд төлөөх хөгжих юм. 2022-оос 2036 онд дотоодын нийт бүтээгдэхүнд 10% өсөлт бий болж, экспортын бүтээгдэхүүн 3 дахин нэмэгдэх ач холбогдaltaй альбинийн хэлж байла. За замын үдийн чөлөөт ус 17 жил хэрлээ гэж чинь. За хувийн хвшл бол ийшээ өөрсдийнхөө хөрөнгөөр маш их хөрөнгө оруулт хийсэн байдаг. За өнөөдөр ингэж нээж байна. Яг энэ ковидын дараа эдийн засгийн маш хүнд үед нээж байгаа нөрөөс их ач холбогдолтой. Өнөөдөр замын үддэр ачаа 1000 гаруй контейнер зэрэг маш олон ачаа тинжин дээр нэг 4030 контейнер гацсан ба штэ бид өнөөдөр хилийн цаана гацсаага тэнд бүнгдэхгүй ш нааш оруулж ирээд эндээсээ зүг зөвхөн богт их юм шилхэл юм бол өдөржийн аа төрч одогд нийт зөвхөн замын үдээр сар 5000 доллар бид төлөөдэй штэ хилийн цаана нэрэн дээр тийм ээ тэр энийг ишигээр Монголоо илүү хэлбэр төрүүлж болох боломж өртөх гэсэн л да гэх мэтлэн ач холбогдлын дүрдэдэх юм бол маш их жишээ нь бид Монголын өөртөө хөрчлөгийг энэ төлөө төсөлд төрүүлээд татаргууг хэт татаруу экспортлох бос боломж олголцсоо бүрдэнэ үл одоо маш их ажхуун нэгчтэй тэр тийм хэмжээгээр боломж олгох бий болно шүү дээ одоогийн байдлаар 101 га газар 66 ажихуун нэгч газар эзэмшиж байгаа. А гэхдээ өнөөдрийн байдлаар үйл ажиллагаагаа эрхэлж байгаа гурван одоо дэлгүүр байна. А тэрнээс болсноо үйл ажиллагаагаа эхлээгүй барилгын явц ингээд явж байна. За ерөн нь бол одоо ингээд энэ 66 ажихуун нэгчүүдээс баг яагаад үйл ажиллагаагаа эхлүүлээгүй юм бэ? Хөрөнгө оруулалтаа эхлүүлээгүй юм бэ гэхээр өөрөө замын хөдөлөлт бус маанай дид бүтцээ шидэгвэс. Өөрө холбол цахилгаан байгаагүй дулааны станц ашиглалтанд ороагүй. Тэр нөгөө барилгууд маань хичнээн өндөр машин баригдсан ч гэсэн өвөл хүлдэх одоо аюултай 2 дуусар цахилгаангүй учраас одоо барилгын явцаа хийхэд хэцүү учраас дэд бүтцэдх гэдэг шалтгаанаар эдгээр ажхуй нэг жуд манд газар эзэмшдэг хэвтэ өвөл ажиллагаа эхлэегүй. Монгол улс бүгд найрлага хэд дардлын засгийн газар хоорондын хэлцээрийн дагуу 58.8 сая ам долларын хөнгөлтөө зээлээр 48 м гат талбай дэд бүтцийн бүтээн байгуулалтын цахилгаан дулаан болон ус хангамж ариутгах татуур авт зам холбоо тохиолын ажлуудыг барьж байгуулжээ. Тос бүсийн захирчгийн ажлын албанас энэ онд уугд дид бүтцийн станцуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх, хөрнгө оруулагч ирхэн аж ахуй нэгжүүдэд таатарч өрчн бүрдүүлэх, бомбын нэвтрэх системийг байгуулах зэрэг ажлыг үн шаттай хийхээр Ази ан хөгжлийн банктай хамтран төсөл хэрэгжүүлж байна. Түүнчлэн 2015 онд баригдсанаас хойш 6 жил болж байгаа замын ууд булааны станцын үйл ажиллагааг яралтай эхлүүлэхээр туршилт тохиролгот шаарлалтай санхүүжилтийг засгийн гаזרהас шийдвэрлсэн. Моотагийн ачаа тээврийг 6 дахин, зоршигч тээврийг 3 дахин нэмэгдүүлэх хүчин чадалтай. Замын үд бамтын өргөтгөлийн барилгыг хугацаанд нь ашиглалтад оруулахар ажиллаж байгаа юм. Засгийн <talent> газар шаардлагатай хөрөнгө оруулалтууд нэг шийдвэрлэж, дулааны станцыг ажилд оруулах, дэд үцсийг ашиглалтад оруулах, замын үүдний одоо энэ үйл ажиллагаатай холбоотой асуудлуудыг шийдвэрлэх гэдэг. Энэ бол ингээд цогц одоо энэ хоёр удаа өсийн энэ эдийн засгийн компанийн ажиллагааны а бүрэнд хийгдэх хөгжүүлэх манай талаас өөр хийх ихэхэн ажлууд би ялангуяа энэ замын үд талд бол бид хэрэг санаачлагтай ажил нь төр өрөөрэ энэ одоо үйл ажиллагаа илүү өitгтэй явах юм байна. Замын үд чөлөөт бүс 900 га нутаг дэсгэртэйгс өдгөө 300 га дан төлөвлөлт хийжээ. Чөлөөт бүсийн шин мастер төлөвлөгөаны дагуу 68 хөрнгө оруулагчид 101.4 га талбайг сонгон шалралтал эзэмжүүлэт байгааг юм. 7 га нь аял жуулчлал 47.45 га нь үйлдвэрлэлд 205 гад худалдаа үйлчилгээ 25 гад агуулгалож өгдөг 1.4 ган шатхуун түгээх станцын зөвлөлтой юм бэ